За сайн байцгаана уу? Намаацэн сүлжээ рестораны International Cuisine болох Кавказ ресторанаас та бүхэнтэй мэдчилгээ таатай байна. За ингээд манайхан Кавказ рестораны нэрэмжит буюу Кавказд болсон явдал нэртэй Facebook уралдааныг зарласан билээ. Та бүхэн оролцсоныгаа одоо санаж байгаа бах. Нийтдээ 7 хоног үргэлжилсэн уралдааны маань ялагчдыг би уриад байж гин. Тэгээ эн чинь бол манай Онигоонд Онигооны уралдааны ийдсэн бас шүлгийн уралдааны ялагч болсон хоёр залуу сууж байна. А нэг шүлгийн уралдааны ялагч манай арай ирж амжааг байна. За тэгээд ерөнхийдөө ялагч нартайгаа танилцгаая. За би бол маркетинг албаны менежер Төвшин Жагаал гэдэг хүн. За өөрөө хэм билээ? Намсарын гэж Онигооны уралдаан төрүүлсэн. Аа. Нэгэн орой Кавказ ресторант ингээд орон зог байх гэж сууж байгаа. Баяртай байна. За баярлалаа. За шүлгийн уралдаанд ялсан оролцогч хүн хэм билээ? За намайг арч гэдгээ. Тэгээд нэг орой шүлэг өчөө тэгээд сансаргуугаар ялцдаг юм байна. Тэгээд оюунаараа бас нэг орон зоогийг барих чадаа таатай байна. За баярлалаа. Тэгэлгүй яхаа. За ингээ бүгдээрээ энэ орой бол мэдээж амлсан ёсороо уралдааны ялагчт маань гайхамшигтай оройн зоогийг бид нар амлсан байгаа. Тийм болохоор энэ оройн зог маань ямар хоол хэрхэн юу хийх юм надаа манай Кавказ ресторан хүндэт баатар гэдэг нэртэй ерөнхий тоогооч байгаа дуудаад асуул ямар вэ? Тэхүү. За тийм тоогооч байгаа дуудая. За манай ресторан бол одоо их гоё гоё хоолтай. Тэгээд уулын квазиг харуулсан өрмөс гоё гоё хоолнуудынхаа гоё гоё бүх хоолныхаа дижнес тоойртой өгнө. Одоо жишээлбэл манай дүмгүү гэдэг одоо гоё чипс байгаа. Хоол уулаа гэдэг. А тэрнээс ихтэй яолно. Дараад нь шинэхэн урах цари исэн аюу гоё тийм шинэ овооны салаад хушигтай тийм салаадуудыг явуулна. За тэгээд манай одоо шүлний брэнд болсон чихдмаа уу нэг цагаан вайнтай тийм гоё дахианы махан шүл байгаа. Тэгээд мэдээж брэнд болсон пиццагаа явуулна. За тэгээд хамгийн сүүлд нь бол Кавказ ресторан гэхэл хамгийн дөрөнд юу санагддгүй юм бол шашлык шүү дээ. Шорлог тийм. Тэгээд шорлогийг бол яг гоё фишн дээр гоё гараа гаргаад хоолныхон дэжээс та бүхэнд ингээд одоо хийж өгч болсоо. За баярлалаа. Бид нар юу барах юм уу да тий. Яаж яг нөгөө манаа нэг оролцож байна ирээсэл гэж бодож штэ. Хордоо ирээсэл. Тэгэхгүй нэг амар хоолн томбох гэдэг шиг. Шорлог гэж хэлдэг нь барах л шүс асгарч штэ. Лавашны ирэх үү? Лавашны ирэх үү? Тэгээд бүх хоолоо хийгээд та бүхний өнөөдөр үдшийг гоё сайхан өнгөрүүлээрэй гэж хэлсэн. Фейсбуукийн гишүүдээ оролцогчдоо ерөнхийдөө одоо удахгүй манай Свенский базар гэдэг орос үндэстний ресторан дээрээс хоёр дахь өртөө маань эхэлж байгаа л да. Яг өнөөдрөөс буюу 9 сарын 30-ны өдөр тэмцээн маань эхэлсэн байгаа шүү. Фейсбук хуудсаар ороод хараарай. Айгуу тийм амархан хялбархан тэмцээнүүд байгаа. Ороод явхад бол шууд төрүүлэх боломжтой байгаа. Тэгээд идэвхтэй оролцоорой. За энэ чинь буцаа яриад байхад арчраа. Арчгаа. Яг хідэн цагийн үед яаж яваад хинээс мэдээд пэйж л ороод юу болж байгаа тэр тэмцээнд шүлэг өчээд ингэ төрүүлчихвэ. Одоо би фэйсбүүкээр нь идэвхтэй хэрэглэгч хийж болон л та. Тэгээд ороо нэг хоёр хүртэл фэйсбүүкээр шүний нү? Тийм шүний. Шүний хоёр хүртэл тэмээд хэлсэн юм. Тэгээд тэнд явж байгаа тэр нэг анагааны тэмцээн баггүй. Тэгээд анагааны тэмцээн гэдээ орсон чинь Кавказ ресторанны нэрмжтэй анагааны тэмцээн гэдэг байж хань. Тэгээд анагаануудын уншаад явжгаад ингээд хажууд ишгэ ингээд гүйлсэн чийрн шүлгийн уралдаан ингээд гараад ирд юм байна. Тэгээд би өөрө шүлэг бич хоббит болохоор тэр тэмцээнийг мэдээж яалаа гэж алдтгүйлээд нэг орогчсод ухаанаараа астай хэлсэн шиг зөв хоол идэе гэж бодоод тэгээд орсон юм аа. Тэгээд орсон чинь төрүүлсэн байна. Тэгээ төрүүлээд энэ цуудаад бас баяртай байна. Аа. Биш арчгаа чи гоё шүлгээ. Бид нарт оншаад өчтгөө. Яг ямар шүлгээ төрүүлсэн гэдгээр бас харъя л да тэгээд үлээ. Гоё шүлгээ байлаа. Гэтэ амар романтик юм шиг л шүү. Өөрөө найз охинтой их нэртэй юу? Найз эмэгтэй найз охин байгаа. А тийм үү. Тэрийг яасан юм бодож бодож ирсэн юм шиг. Амар сүртэй шүлг. Гэтэ би манай оролдооны маань ингэж ингэж яссан байхгүй юу? Динлүү, хулгайч, гутал, буу Алчуур гэсэн 5 үгсийг өгөөд Кавказ гэсэн энэ 6 үгсээр хооронд нь ингээд холбоод шүлэг зохион гэсэн аахгүй. Айгүй авцалтай гогнод. Энд чинь бол ерөнхийдөө айгүй олон шүлгүүд ирсэн л дээ манай тэмцээд. Бүгд айгүй амжилттайгаар шүлгүүд ингээд болсон. Энд дундаас 13 хүний санал буюу сүүлийн хэдэн хүнээс шигшээд хамгийн хүнд орноогоор манай арчиг манай аваад төргөөсөн. За тэр шүлгийг одоо хэдүүлээ харъя. Уншуулж үзье. За тийм. За. Анх ав. За одоо. Анх тэр бүсгэйг хараад аяндаа би газраас хөөрсөн. Зүрмглэн унтах тоолондоо зүүдэндээ түүнтэй уулздаг болсон. Дэндүү харанхуу байсан зүрхэнд би дэнлүүтэй тэр зочлоод ирсэн. Хугацаа өнгөрч үргэлжлэхэд хулгайл зүрхнээс мэн авдаг болсон.
сайхан учирлоо дараараасаа ирэхэд санаа сэтгэлийг нь гартаан би оруулсан бүүдгэр сарандор дарс шимэн уухад бүлээн уруулаас нь илүү намайг согтоож байсан урт үзүүнд нь догсон альчуур нь удаанаар намайг даллаж байсан бүрэнхий төршин готлогцсон бүхнээс тод гялзаж байсан хүүтэн кавказын ойдч түүнтэй би халууцах байсан хүүтэн цэсэг буугаар бодуулсан ч түүнтэй л хамт байхыг хүссэн. Яа, за баяр үргээс. Амар баг найраглал болцсон биш үү? За өстө. Үнэхээр ийм хөө шүлгүүд бол төрүүлэх нь гарцааг баху. За, энэ ч манай тийм мараа жижиг таа. Гол нь шижир маань ирээгүй байнала та. Шижрийн бас шүлэг бол бас үнэхээр гайхалтай шүлэг болсон байгаа. Гэтэ өөрийг нь ирнэ гэж найд чинь ирэхгүй бол би та нартай уншиж өгөх болно. За, ингээд манай онгоны ялагч Бямба. Яаж яваад энэ тэмцээний мэдээд яаж яваад оролцоод бас ялагч нь олчихоо. Facebook найзаас харсан та мэдсэн. Тэгээд мэдээж тэгээд яг нэг invite хийсэн байсан л өнөөдөр. Тэгээд би аваад тэгээ онгоны тэмцээнд ингээ Кавказ гэнгүүд угаасаа миний мэддэг урд нь онгоны олон группүүд байдаг шүү дээ Facebook дээр. Тэндээс уншижсэн нэг тийм онгоо байдаг байхгүй. Кавказ нэгэн хөвшин Кавказ дэлгүүрт орж ирээд хоёр костюм авья гэсэн чинь худалдагч нөгөөдөөс нь тэгсэн даа бла бла гэд. Тэгээд яг тэрийг үзсэн тэрийг шууд юм уу та шууд кофе хийдэг байхгүй. Ерөнхийдөө бол 70 гаруй онгоо ирсэн байсан л да. Тэгээ яг энэс дөрвийг нь онцгоолоод тэгээ үзэгчдийн ингээ уншигчдийн саналаар нэгийг шалгасан манай Бямб сүрэн. Юу даа тодорсон юм аа. Гэтэ яг энэ онгоог нь ирээд өгчээ л дээ. Уншаад өгчээ гэж. Нэг хөвшин Кавказ дэлгүүрт ороод хоёр костюм авъя гэсэн юм байна л да. Чи өөм нь хоёроор яах нь вэ? Нёгийг нь амбуу насны эцс хүртэл үнсэн штэ гэсэн чи. Гүй гүй нёгийг нь өөртөө нөгөөгдөг нь аав таа авах гэж байгаа юм л да гэсэн чи. Аа та бараг 80 таа таны авч бараг 100 таа авах гэж. А тийм ээ чиний зүг. Гэхдээ зүгээр өөгийнхөө хөрмдөө л гангарах гал гэсэн чи. Юу? Аав тань 100 таа юм бол өвөт мага 130 таа байх те гэсэн чи. Хөрмөө хийх гэж байгаа гэж юу гэсэн чи. Үгүй өөрөө хөсөхгүй байгаа аав шаардаад л юм. Амар замбарга урт насдаг гараад байгаа байхгүй. Гэхдээ энэ яг нэг уулын Кавказхны урт насдаг жор гэж манай бүрэн Кавказ рестораны хүрт тим орой байдаг байхгүй. Урт насдаг тий. Айгүй урт насдаг тэгээд уулын Кавказхны гэдэг. Тэр жороор нь бүрт манай энэ хоолод явдаг гэж ярьдаг л да их. Сонин содгонолт одоо юу идэж явахаараа тэгэж урт насдаг. Тэр ч одоо айгүй өндөрлөг газар уулнаар амьддаг хүмүүс тий. Сайн ингээд манай салаад бэлэн басан байна. Ингээд тусна сууч салаад зовж хийж байна. Шинэ ургац та намрын үлэр зоолж байна. Гоо шинэ ургацаар хийсэн шинэ огоны одоо брэнд болсон Цезар гэрэг салаад байна. Голд нь бол яг одоо Кавказ үндэсний хушигаар хушгаар одоо амталсан бас гоо шинэ огоны салаад байна. Өрсөй пандаар те. За тэгээд сайхан зоглоцгоораа. За ярьж сайхан өнгөрөөрэ. За ингээд хүндөгийг авчихсан салаад гэж чинь аюугаа тийм зарим заримтай гоё эсгэлэн амт норж яйл. Олон салаад холимог гэсэн бол аюугаа амттай байна л да. Тэгээ бас эхний салаад зуушиж байгаа хорноос асуумаа санагдаж байна л да. Яг тэр шүн шүглэг бичгээд онгод орж гин үү яаж гин. Тэгээ ер нь шүлэг бичдэг гэж өөрөө сайн хэлсэн л дээ. Тэгээ ер нь бас өөр бичсэн шүлгнээс чинь бас дараа нь уншуулж шүү заяа. Эхнээд ямар ч гэсэн дэр процессыг ярьж өгөөч. Яагаад шүн шүлэг тэгээд бичмээ санагдцгаа гэхдээ аюугаа тэгээ яриад өгөөч. Юу вэ л та тэгэхээр миний онгод бол ер нь баян ордог л та. Тэгээ тэр ороо яах вэ? Тэгээ онд гэдэг юу хэлэхэнтэй. Тэгээ онгод орсон орсон. Ороод тэгэл тэр зургаагыг хараад тэрэн дээрээ тэгээ бичсэн. Тэгээ би айгу сүулт оролцсон л та. Бараг 2 хоног лөө 1 хоног өмнө орсон. Тэгээ дээгүрх бичсэн үү шүлгүүд таарсан чи хүмүүс дандаа ингээд нэг төрлийн юм шиг шүлгүүд бичсэн байна. Тэгээ би бодоод хараадсан чинь хайрын талаар нэг шүлэг алга. Тэгэхээр заавал хайрын талаар л бичээ да хинч бичээгүй байгаа юм гэж одоо тэгээд нэг тийм цаг хайрын түүхийн талаар бичээ. Дараагийн бол болох манай бид болсон. Тэхэний махтай шүл байгаа. Энэ хүмүүс янз янз яар тэ энэ бол ядаргаа амир тайлдаг. За нууц жороосон задлах юм бол цагаан вайн ордгоро. Тэгээд амир өрмөс шүл байгаа. За тэгээд шүлэн амтлаас төлөө оалцаарэ. Хөндөө ер нь яг энэ шүлэг би Улаанбаатар хотод танахаас өөр хаана идэх боломжтой вэ? Хаана ч идэх боломжгүй. Яг энэ үгийг заримдаа надад хөндөө хэлдэг байхгүй юу? Яг гоё хоол идэл. Тэгээд танахаас өөр би хаана идэх боломжтой вэ гэхээр яг энэ үг хэлдэг байхгүй юу? Дахиад хэлдэг. Хаана ч идэх боломж байхгүй. За баярлалаа хөндөө. За та бүхэн хоол таадагч гинөө. Оо. За. Одоо наах шүлтөөгөө манай үндэсний пицца гэдэг хэвээр. Аа. Энэ пицца юм уу те? За энэ манай бол Кавказ үндэсний одоо эддэг одоо брэнд болсон пицца ба. Энэ пицца нь бол
Басад Монголд манайд ганц гэж. Орцонд нь юу байгаа вэ? Орцонд нь яг дан олон төрлийн сэр байдаг. Тэр манайд бол хоёр төрөл гардаг. Дээрээ сэртэй эмрүүлээ, аа мигрүүлээ, эмрүүлээ гэх хоёр төрөл байдаг. Би та бүхэндээ одоо эмрүүлээг нь авчирч хийсэн байна. Манай байнгын үйлчлэгч бол тэр гахуй зүнсний өөрснөө аймаг гой амтрах хэддэг. Ер нь бол их гой пиццага танаа амлаа тэгээд санд хүсэлтээ бас хоорондоо ярилцсан үз. За тийм. Өш хүн дэ. Энэ лавашын тухай ч яваасна яриад өгтгөө. За лаваш бол одоо манайх лаваш брэнд нь Кавказ үндэстний одоо Армян улсаас гаралтай. Энэ талхам маань болохоор одоо манай тэр тусгай нэг өрөө байгаа л та хийдэг. Яг Армян төгтөлөг орны хийдэг. Тэгээд хийсэн тэр лаваш талхаараа чипс болгон одоо хүлээж байгаа хүмүүстээ эхний үйлчлүүлэгчтэй бол үнгүү өгдөг. Дараагийн захиалга нь бол өнтэй болоо ирдэг. Тэгээд нэмгэн лавашнд нь болохоор одоо төрөл бүлийн хоолыг одоо хийж хийдэг. А зүгээр аваад ч ураад иддэг, одоо хатаагаад энэ хатаасангаа бас ингээд шүдэнд үүрүүлж иддэг тийм. Ян зан зэн дээр монстлогтой байгаа. Тэгээд бусын эдийг үгэл масд маанахыг зорж ирээд. Тэгээд лаваштай хоолоод юм араас идчих болно. За баярлаа. Нөгөө би шорлог хүлэгэл байгаа шүү дээ. За би шорлог өдөр одоо хийх чинь. Тэгээд хийх тухай дээр хэлээд байгаа шүү дээ. За баярлаа. Удахгүй шорлогон дээр дахиад уулзнаа. Энэ пицца захиалаад хурж та нар энэ амтыг мэдээд юу гэдэг хуваалцаж олно шээ заа бидэртээ. Яг амтын цай авахгүй байна гэхтээ. Яг тэмнэ гоё дотн амт байна. Хурж хурж үд дээр хүндэгийн хийдэг пицца зөвхөн Кавказд байдаг гэсэн шээ. За одоо хэдүүлээ хүндэгийнхээ хийж байгаа Кавказ шорлог нь очиж харах уу. Яг хийж байгаа процесс нь. Яг ямар үйл явцтай яаж хийж байгаа нь очиж танилцъя. За хүндэ ярих зүйл хэлэх зүйл байна уу? Тайлбарлаад. За та бүхэн үчиг сайхан өгөөж гинэ. Сайхан өгөөж гинэ. За за. Ямар ч юм манай ресторанны гол цөм болсон газар одоо та идэрсэн байна. Одоо манай ресторанны одоо шорлогийг бол мангал буюу цоохон дээр хийдэг байна. Яг юм дэж нүүрсээр хийн. Тэгээ гоё цогн дээр нь болож өгдөг. Тэгээ нүднөр нь гоё шорлоо түүх юм ахыг. Тэгээ ингээд цагаадад 15-аас 20 минут дотор манай шорлог нь одоо гээд хүндээ халуунаас ялцтайгаар очдөг баама. Махан юуны мах вэ? Юулерч үж болох вэ? За ингээд тий одоохоор бол манай станд бол 6-7 төрлийн шоршлог гардаг. Шоршлог нь болохоор дахианы махтай, хоньны махтай, хаа махтай. За ногоод махгүй олон зориулсан ногооны шоршлог. А тэгээд илэг сүүлний шоршлог. А тэгээд одоо татш мах болон кебаб. Хоёр төрлийн кебаб, дахианы мах болон өхрийн махын кебаб. А тэгээд төрөл бүрийн загас. За иймэрхүү төрлийн хоолод маань одоо ингээд манай мангал дээр гардаг байгаа. Чин одоо энэ нь бол жишээлбэл дахианы мах байна. Дахианы гуй. Аа за тэгээ энэ бол хоньны мах байна. Шүнхэн хоньны мах байгаа. За тэгээ энэ маань одоо ингэ гахааны мах байгаа. За одоо ингэ бэлэн болж байна. За ачранд нь юм гоё халуун төмөс өгдөг байгаа. Энэ төмөс нь бол бас нэг зүгээр нэг төмөс биш ингээд чанаад доторхыг аваад ухаад амтлаад ингээд итгэхэд бас мэддэх байхаа нэг арай өөр амттай. За за хөндөгийнхөө тавглаад авчтлын ширээн дээр шүсэлтэй сууж байгаа. За тэгээ. Яг энэ хэсгийг би амар догтлчулээд шүү дээ. Тиас ихтэй амар их догтлч. За ингээд манай брэнд болсон хоол манай үндэсний нэрийн Кавказ шорлогийг одоо та бүхэнд өгөх бэлэн болсон байна. За ингээд манай шорлог маань 3 төрлийн махтай. Тэгээд үндсэн дүрлэгтэй. За хажуугаар нь бол шинхэн ногоо, өгөрцөй бандер, тэгээд сонгон. За ингээд стог өнөртэй. Хоолыг амсаад. Үцгүй юу тэгээ хоорондоо сэтгэлтэй хаваалцаарай. За баярлалаа хүн дээр. За баярлалаа. Нөгөө нэр энэний доор одоо манай лаваш талх маань байгаа. Аа. Энэ лаваш талх маань ягаад ингэ доор байгаа юм бэ гэхээр ингээд нөгөө шортны гоо шүүсэн доош ингээд ороод хамгийн сүүлд нь гоё урж хөтөл илүү амттай. Гоё нэвчрэл юм байна тий. Урж хөтөл. Ороод цугаагаад зүгээр ингээд. За сайхан. За баярлалаа. За. Янз аваад амар болчих. Жигний шортлол үтчих юм. Стаа гоё болчих. Аа, Стеманский базарынха тэмцээнд амжилттай оролцоогоо. Тэгэх юм бол яг Орос хоолыг бол яг бид гурав шиг ингэж цодж байгаа л эдэн шүү дээ. Тэмцээнд амжилттай оролцоорой. Ядаж болоод хэдүүлээ дахиад уулзъя. Одоо манай Кавказ ресторан одоо уламжлалтаар одоо мах цаах одоо хоол ицэн дараа мэдээж хоолоо шингээдэг тийм
хоолой шиг ингээд одоо манай кийнс мараад ингээд гүрж үндэсний виноога улаан вино. За энэ улаан виног уухтаа бол яг газ маягаар нуун одоо эвертэн хүндэтгэлийн одоо хүмүүстэй ингээд кокацууд л өөрснөө ингээд нандгнийж гаргаж гэж өгдөг байгаа. Хоол амстай байсан уу? Гайхамшигтай амттай байла. Баярлалаа хүндээ. За ингээд манай ресторанд итгэвчтэй оролцож одоо Facebook юманд тэмцээнд ирсэн оролцож. Тэгээ ялагч болсон та хоёртой дахин дахин баяр хүргэе. Манай ресторан бол ерөн доороо 4 том VIP те. Тэгээд 10-аас 12 хүн авах тийм том 4 VIP байгаа. Тэгээд 2-3 жижиг залтай. Тэгээд одоо хурим найр болон цайлах, баярын ослол, шинэ жил одоо тэгэл бүхэл хөлөө авалтыг тав тухтай орчин, найрсаг үйлчлэгээ, амттай хоолоор одоо ингээд үйлчлэгэд бүрэн байна, бэлэн байна. Тэгээд цаашдаа манай ресторанараа байнга үйлчлүүлж байгаарай. Тэгээд хаягийг дахин хэлье. Кавказ ресторан бол одоо циркийн зүүн гарт тат байдаг. Гавтар банкны чангуурт Кавказ ресторан гэдээ байгаа. Тэгээд ингээд та хоёртай цаашдаа амьдрал нь улам их сайн сайхан бүхнийг хүсэрэе. Манай Facebook group-ыг үзэж байгаа, яг одоо үзэж байгаа үзэгчдээ Эстиванский базарын дараагийн өртөөний тэмцээн ихсэн байгаа шүү. Амжилттай оролцоод манай залуучууд шиг ялагч болоод гайхалтай амттай болоод дайлуулаад дахин наттай уулзна гэдэгт найдаж байна. За ингээ баярлаа. Баяртай.